Бага насны хүүхэд юу харж сонсож уншиж байна түүнийгээ шууд хүлээн авдаг учраас төлөвшил хүмүүжлийн асуудал хамгийн чухлаар тавигддаг. Ийм үед л эцэгхийн анхаарал халамж хүрээлэн байгаа орчны нөлөөлөл заа сургаж байгаа үг хэллэг хүмүүжлийн суурь болдог байна. Өнөөдрийн байдлаар гадаад дотоодын зохиолч нарын зохиосон уралсан үлгэрийн ном, ухаан хөгжүүлэх буддаг зурдаг цоврал, мөн онцог гээд сургуулийн өмнөх хийгээд бага насны боловсрол олж авах боломжууд нээлттэй байгаа юм. Гэхдээ аливаа зүйл чөлөөтэй болох тусам олон ургалж үзлэхийн бай гэж хэлж болно. Үүний нэг жишээ нь хяналтгүйгээр бяцхан уншигчдын гар дээр очиж байгаа ёс бус хиллэгтэй элдв янзын зурагтай номнууд юм а. Энэ талаар бага ангийн багш бэлтгэдэг сургуулийн доктор профессор хүнээс тодруулсан юм а. Тэгэхээр бид нар бол бага сургуулийн хүүхдүүдэд зориулсан сурах хичгүүдийг хийдэг. Зохиогчдын хувьд бага насны хүүхдэд хичээл заадаг багш нарыг бэлтгэж гаргадгийн хувьд бас энэ сэтгэл эмзэглэмээ зүйлүүд бас мэрсэр ажиглагдаж сонсогдож мэдээллийн хэрэгслэр бас бага зэрэг дурддагдж байгааг одоо бас энэ дурдсан зүйтэй гэж бодож байна. Тэгвэл бага насны хүүхдүүд тэр болгоныг л зөөр хүлээж авч байгааг нь тэр чигээр хүлээж авч тэгээд тэрийг дуурайж хүн бол төлөвшдөг. Юмны сайн муу учрыг ерөөсөй ойлгодог бай. Олон нийтийн харилцааны цахим хуудасаар бүдүүлэг, ёс бус үг хэллэг дүрс зураг нийтэлсэн номнуудын зургийг ихээр хэвлэх болсон. Гэхдээ эдгээр номнуудыг хаанаас ч хинч хэрэглэн гаргадаг бай. Эргүүлээд хариуцлага тооцох систем хэрэгтэй байгааг эцэг эхчүүд төдийгүй холбогдох албан тушаалтнууд хэлж байгаа юм. Оюун хөгжүүлэх онцон тоглоом дунд үсэг сэргэлэн болно. Ажил хөдөлмөр бичиг ном дунд үсэг хичээнгүй болно. Амьдралын үнэн, муу санаа, хайр дурлалыг ойлгуул, даруй болно гэсэн эртний сургаалыг үлгэр оюун ухааны номонд тусгадаг байсныг умартсан байгаагийн хамгийн тод жишээ нь эдгээр онцог үлгэрийн номнууд болжээ. Тэгэхээр энэ бага насны хүүхдэд зориулж янз бүрийн сурах хүчиг ном хэвлэлүүд түгээмэл гарч байна. Сайнны хажуугаар сааргчээр зарим одоо номнууд нь бол бас учир дутагдaltaй, шаардлага хангахгүй юм номнууд гарч байгаад бид нэр сэтгэл эмзэглэж байна. Жишээл бага насны хүүхдийн хэл ярианд тохирохооргүй тийм одоо хүмүүжлийн их доголдолтой ийм байдлаар орчуулагдсан номнууд хүртэл байна. Албан ёсоор мэдэгдээд бол боловсрол шинжилгээ ухааны яамнаас баталж одоо хэвлүүлж байгаа ерөнхий боловсролын сургуулийн сургалтын хөтөлбөрт ашиглаж байгаа энэ сурах хүчгүүд болон боловсрол шинжилгээ ухааны яамнаас сургуулиудын номын санд өгсөн альва номонд за энэ зураг ийм үг хэллэгтэй зүйл бол огт байхгүй. Энэ бол хөв хүмүүсийн хийж хэвлүүлсэн. За тэгээ гар дээрээс судалталдаг ийм зураг төрс номнууд байгаа маа. Тэгэхээр цаашдаа бол ер нь яг ийм номнууд бол хүүхдүүдийн гар дээр хин гаргасан хамаагүй ер нь бол хүүхдийн гар дээр очиод байна. Хин хариуцлага хүлээх вэ? Хин хяналттай байх вэ? Тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол боловсрол шинжилгээ ухааны цаашдаа иймэрхүү тохиолдол гараад байгаа учраас соёл спорт аялал жуулчлалын яамтай хамтраад цаашдаа бол иймэрхүү зүйл гарахгүй байх тал дээр хэрхэн ажиллах вэ гэдгийг бол анхаарна. Хүүхэд хэлд орхосоо авахуулаад хүрээлэн байгаа орчноо таньж мэдэх туйлын хүслээр дүүрэн байдаг. Тэгвэл энэ л үед эртний Монгол ухааныг шингээсэн тоглоом наадгай шатардаам онсон тоглоомоор хөгжүүлэх нь эцэг эхчүүд багш сургууль хүмүүжүүлэгчдийн хамгийн зөв сонголт болоод байгаа юм а. Хэдийгээр холбогдох яам албатууд хяналт тавьж зөв бус үг хэллэг зураг утгатай номыг цэгцлэгээр ажиллана гэсэн ч эцэг эхчүүдийн анхаарал үүнд хамгийн их хэрэгтэй байгаа юм а. Мэдээллийг уганцдаг Гампүрвнаар бэлтгэлээ.